Өнөөдөр би таахынд энэ хүү алгасал баярын түүхийг маш товчхон дурдаад өнгөрнө. Тэгээд энд хорго Есүс гэсэн юм сэдвээр таахынд ярина. За бид хэрвээ гитлэл намын 12 дугаар бүлгийг харах юм бол энд Бурхан Мосед нэгэн зааврыг өгсөн байгаа. За энэ нь юу гэхээр ард олон одоо минийх болсон гэдгээ мэдэрч явах хэрэгтэй. За миний өгсөн хуульд дүрмийн дагуу явбал би та нарыг өрөөхөө амласан. Би та нарт ийм нэг газрыг амласан байгаа. Тэр бол Канаан нутаг байгаамаа. Тэр Канаан нутаг бол сүү балаар урсан газар байгаа. Та нар надад итгэж намайг дахаас би та нарыг тэр газарт гарцаагүй оруулна гэсэн. За үүний тулд таад үнэхээр итгэлтэй нэгэн байх ёстой. Та нар бусад өөр үндэснүүдээс ч илүүгээр Бурхан та нарт Бурхан би өөрөө одоо би гэж өөрийгөө заасан мөн уучлаа. Бурхан өөрийгөө илж чадаа. Бурхан эзэн өөрөө би та нарт өөрийгөө илчилж дуу хоолойгоор сонсгож удирдахчийг тавьж өгч бас та нарт хууль дүрмийг өгч байгаа. Та нар миний нөмөр нөөлөв те өмгөөлөл хамгаалалт ингээ орсон байна. Өөр ямар ч үндэстэнд юм байхгүй. Учир нь та нар тэр үг босод өөр үндэснүүдэд Бурхан байдаг гэдгийг харуулахын тулд та нар дуудагцсан гэж хэлсэн байна. Өнөөдрийн бид бүхэн ч гэсэн Есүс Христийг дагаж итгэн гэдэг нь бид нар Есүс бол амьд оршин байна гэдгийг тунхаглахын тулд бид нар дуудагцсан гэдгээ бид нар мартаж болохгүй. Тэгээ тэр үед өөрийн тэр сонгосон ард түм буюу Авраамийн үр садынханд садад хандаж юу гэж тэдний дунд тавьсан Мосе гэж удирдахчаар дамжуулж хэлсэн юм үгийг бид нар одоо унших гэж байна. За тэгээд тэд ингээд яг Египтийн нутагт баг ойролцоогоор 230 жил болсон байгаа. За тэгээд анх 72 улаа очисон болвол энэ бүр наад захын тийм ээ наад захын 2 сая хүн болтлоо өссөн байгаа байсан гэж үздэг. Тэгээд маш их хөвгүүд төржсэн. Маш их одоо залуу шинэ үе гарсан байсан. Хэдийгээр тэд нэр одоо хүнд хүчээр ажлын дунд ингээд тэ нухчуулж Египтэд зарагдаж байсан хэдэж тэдний хувьд энэ бол үнэхээр яг зовлонтой өдрүүд байсан боловч Бурхан тэднийг нэг зоригтойгоор энэ зовлон дунд маш ингээд нууцгаагаар нууцаар гэх юм уу тийм ээ халхлан байж тэднийг маш өнөр өтгөн болгосон байдэг. Тэгээ яг энэ цагийн төлөө тэднийг одоо Египтээс гаргаж тэгээд амлсан эсвэл Канаан нутагт аваачих тэр цаг нь ирсэн. За үүний тулд энэ ард түмэн бас замбраатай байх хэрэгтэй байгаа. Тэгээд энэ ард түмэн бас яг Бурханыхаа өмнө бас түүний нүдэнд таалагдах зүйлийг хийх хэрэгтэй болно. За хүн болох нь үгэлтэй учраас үнэхээр Бурхны нүдэнд таалагдах гэдэг бол боломжгүй юм аа. Тэгээ Еврей номон дээр 11-р бүлгийн бид нар 5-аас 6-г уншвал итгэлгүйгээр Бурханд таалагдах боломж байхгүй гэсэн байна. Бурхны өмнө бид нар янз бүрийн одоо өргөл тахил өргөөд ёс заншлыг сахилаад итгэл байхгүй бол бид нар Бурханд таалагдах боломжгүй гэж ингэж хэлсэн байна. Тэгвэл яг Бурханд итгэх гэдэг итгэлээ бид нар яаж харуулах вэ? Түүний үгэнд итгэж, үгийг нь дуулгарлаж байгаа, түүний хүслийн дагуу амьдрч байгаагаараа л харуулах боломжтой байхгүй. Өөрөөр би танд итгээд байна гэж хэлснээр харуулах боломж байхгүй байна. Тэгээ итгэл чинь бас зөвхөн амар чинь биш, амьдрал дээр чинь харагдах ёстой гэж Библи бас хэлдэг. Тэгээ тийм учраас одоо тэдэнд биеэрээ өөрсдийн биеэр дуулгарлан хийх ёстой нэгэн зааврыг өгсөн нь тэдэр яг Египтийн нутагт байж ах үед Бурхан 10 ийм гамшигыг Египтээр буулгасан байна. Египтийн хаан фараоо маш их зөрүүдлэж тэр бурханы явуул гэсэн тэгээ миний ард түмнийг одоо чөлөөлөө гэсэн тэр үгийг сонсоогүйгээс болж тэгээ бурхантай тэрсэснээс болж тэр Египтийн нутаг дээр 10 гамшиг буудаг. Энэ 10 гамшиг нь эсвэргээр израилчуудад болохоор зэрэг бурханы сонгосон ард түмэнд энэ гайхамшиг байсан юм аа. За тэгээд энэ 10 гамшигын 10 дахь гамшигийг буулгах гэж яг тэр орой та нар хэрэг би одоо нэг үхлийн элчийг би илгээх болно. Үхлийн элч одоо бууж ирээд айл болгоноор ингэж орох болно. Тэгээ энэ үед тийм ээ энэ үед нэгэн зүйлийг дуулгуурлан хийх аваас та нар аврагдана гэж хэлсэн ба. За өнөөдөр энэ дэлхийд нүгэлтээ амьдарч байгаа хүн болгон дээр тэр үхэл гэж зүйл ирэх болно. Бид нэр ингээд зүгээр л тэр айлчлал бидэнтэй найзлаад байх юм. Зүгээр биднэр дараа гарахад бидний энэ өмсөж байгаа махан бие маань амьгүй болно. Харин яг энэ төгсгөл ирэх үед та нар мөнхөд амьдрмаар байна уу? Мөнхөд бас бурхны өршөөл нэг үсэл дүүрэн тэр газарт баймаар байна уу? Тэгвэл түүний төлөө та нар нэгэн зүйлийг дуулгарлан хийх ёстой гэсэн утгаар энэ үед хэлсэн ба. За би таавханд тэд юу хийх ёстой болсон талаар хэлж байна. За тэр шөнө нь үхлийн одоо юм элч бууж ирэх гэж байгаа шүү заяа. Бурхан илгээсэн юм шийтгэлийн элч бууж ирэх гэж.
За ингэсэн энэ үеэр аврагдхын тулд та нар юу их хэвэ гэсэн. Мосе за энэ гитлэл номын 12 дугаар бүлэг дээр байгаа. 21-с уншвал Мосе Израилийн бүх ахмадуудыг дуудан тэдэнд явцгаа өөрсдийн бүлийн дагуу өөрсдөө хураг авч дээгүр өнгөрөх баярын хургийг нядлаа. За дээгүр өнгөрөх гэдэг нь миний энд орчуулснаар бол алгасэл гэсэн ба. Тэр үхлийн тэнгэр илч ирээд тэгээд танарлуу дайрлгүйгээр таныг алгасах нэгэн тийм баярыг танаар тэмдэглэх болно гэсэн. За үүний тулд танаар нэг хургийг нядлж явах хэрэгтэй гэсэн. Танаар багцлцсан хисоп аваад за ингээ багс шиг сутгатай. Тэгээд савн доторх одоо цуснд дүрээд за энэ нь болохоор тэр нядлсан хургийнхаа цуснаас авна гэсэн. Тэгээд тэр савн доторх цуснд дүрээд тэрхүү савн доторх цуснаас хаалганы тотог ба хоёр хатавчнт ингээ түрхээрэй гэсэн. Өглөө болтол нэг ч хүн өөрийн гэрийн хаалганы гадна бүү гар гэсэн. Өөрөөр хэлбэл өөрийн дураараа өөрийнхөө хүслийн дагуу за нэг баачаа дэрэ шээчээ дэрэ за одоо би нэг одоо те дэлгүүр явчаа дэрэ оо нэг хүсээ цуглуулчаа дэрэ гэж өөрийнхөө хүслээр хизээч гарахгүй л гэсэн үг байхгүй. Тэр шин бол үнэхээр та нарын амьдралыг шийдэж байгаа шин байна гэж. Эзэн Египтчүүдийг цохохоор энэ шин өнгөрөх болно. Хаалганы тотог ба хоёр хатавчин дэх цусыг хараад эзэн уг хаалган дээгүүр өнгөрч та нарыг цохохоор гэрт чинь орохыг устгагчид зөвшөөрөхгүй. Та нар энэ үйл явдлыг өөрсдөдөө болон үр хүүхдүүдтэй зарлиг болгож мөнхөд тэмдэглээрэй. Эзэн амласан ёсороо та нарт өгөх тэр газар руу орох үедээ та нар энэ ёслыг тэмдэглэ. Та нарын хүүхдүүд энэ ёслол юу ямар учиртай юм бэ гэж хэлэхэд та нар энэ бол эзний алгасал баярын тэр тахил юм аа. Тэр Египтчүүдийг цохих үедээ Египтэд байгаа Израилийн хүүхдүүдийн гэрч нарын дээгүүр өнгөрч бидний гэр орныг аварсан гэж хэл химээсэнд арт түмэн доош михийн хүндтгэн мөргөвөө. Израилийн хүүхдүүд явж Мосе Арон нарт эзний тушаасан ёсоор үйлцсэн билээ. Шин дөлөөр Синтиде залрагч фараоны буюу хааных нь Египтийн хааны ууган хүүгээс эхлээд гянданд хоригдож байгаа хүний ууган хүүг хүртэл мөн малын бүх анхны төл Египт газар дахь бүх анх төрөгчдийг эзэн цохлоо. Тэр шин фараон хийгээд түүний бүх зарцнаар бүх египтчүүд боссон бөгөөд Египтэд асар их үйл амьлаа боллоо. Учир нь үхэл харгал нүрэлээгүй нэг ч айл тэнд байсангүй гэсэн байна. Яагаад энд нэг юм сонин үйл явдал болов те? Анхных нь одоо айлын ууган хүү байвал үхнэ гэсэн үг байхгүй. Айлын ууган хүү байв. За би болохоор ч одоо хоёр дахь хүүхэд гэхдээ том хүн ахгүй юу? Одоо би чад гэсэн үг байхгүй. Би өгчлээ гэсэн. Тэгээд айл болгонд ингээ үйлэн майлаа мэс яагаад айл болгонд нэг ууган байгаа байхгүй. Тэгээд фараон өөрийнхөө өв залгамжлагчийг алдчихаг. Ингээ бөөн үйлэн майлаа мэс. Тэгээд бурхан яаж ийм юм хийж чадчихнаа гэж зарим хүмүүс энэ хэсгийг уншчаа боддог. Гэтэл бид нар энэ гитлэл номын урдлын хэсгүүдийг уншвал хэрвээ эзэн ингэж өрсөж юуник энэ шийдэглийг буулгаагүй бол Египтчүүд яг Израильчүүдийн ууган төрсөн болгоныг алах гэжсэн байхгүй. Тэгээд энэ бас зүгээр нэг те Египт болон Израиль хүмүүсийн хоорондох зөрчил биш. Тэ тэр Египтчүүд яг амьд бурхны эсрэг тэрсэлж байгаа тийм үйл явдал байсан баг. Эцээ эцэст хэн ялж байна вэ? Хүнд амийг өгдөг бас авдаг авчиж чаддаг тэр эзний л ялалт байна гэж утгатай байхгүй. Бид нар энэ дэлхий дээр хичнээн тэлчлээ бурхан байхгүй ээ. Надад хэрэггүй гэж ингээд бид нар амьдэрсэж эцэс бид нар үхэлтэй нүр туулах болно. Библиэлд хэлсний дагуу бүгд тэ бурхантай нүр тэ тулах үедээ бидний хин нь ялах нь энд тодорхой байна. Тэр амьд оршиж бурхан л ялах нь тодорхой байна гэж утгатай. За ингээд нөгөө израилчуудын хувьд бол амьд гарахын тулд тэд юу хийх хэрэгтэй болсон? Нэг юм өөсөвгүй хураг, тэр гимтэж мэмцсэн өвчтэй хураг биш байхгүй тэр нь. Өөсөвгүй хураг аваад за энэ нь бол хожим нь хүн төрлөختний төлөө ирэх тэр нөгөө гим өөсөвгүй хураг шиг гим зэмгүй ариун тэр Есүс Христийг бэлэгдэж байгаа байсан ба. Тэгээд тэр өөшөвгүй хургийг аваад нэтлаад түүний цусаар нь тэмдэг болгоно гэсэн. Тэмдэг болгоод хаалганыхаа гадна тал тавина. Энд ч одоо нүүрэн талдаа ингээ гэрчилж байгаа гэсэн утгатай. Би дагсан, би итгэж байна.
Би бурхны нүмер нөөлөкт баймаар байна гэсэн бас залбирлаа үгээр хандуулан хэлж яана гэсэн үг багхгүй. Намааг авраарай, намааг өршөгөөрөө гэсэн яг л тийм залбирал энд явж исэн гэсэн утгатай. Тэгвэл бид өнөөдөр Есүс Христийн загалмаа дээр бидний төлөө урсгсан тэр цусаар бид нар бидний гим нүгэл уучлагдчих, бид нар мөнхөд тэр түүнтэй хамт амьдрах болно гэдэгт итгэх итгэлээрээ бид нар аврагдах тухай ярьсан. Тэгвэл бид нар ямар ч зүйл байсан эзнээс бид нар авралыг хүсвэл оо Есүсээ миний төлөө урсгсан тэр цусыг би итгэж байна. Миний бүх төлөөс түгээр дамжуулан төлөгдсөнд би итгэж байна. Намааг авраач, намааг өршөөгөөч. Би танд итгэж байна гэж хэлсэн. Тэр л итгэлээр дамжуул бид нар мөнхийн амьдралд орно гэдгийг Библи заад юм аа. Есүс 12 хүнийг дуудсан байдаг. Гэхдээ түүнээс гадна нөгөө 12 хүнийг сонгоод өөрийнхөө одоо дагалдагч нар гэж нэрлсэн байна. Тэр зөвхөн 12 хүнээс гадна Есүсийг дагаад ингээд те үйлчилж байна. 3 жилийн туршид үйлчилж авсан олон эмэгтэйчүүд бас олон залуучууд байсан тухай Библиэлд ярьж байгаа. Тэгээ энэ хүмүүс хэдийгээр энэ олон хүн дотроос 12 хүн л Есүсийн шав гэж нэрлэгдсэн нь онцгой юм шиг сонсогддог боловч тэнд итгэлээрээ дагсан бүгд Христтэй хамт мөнхийн улсад байгаа гэдгийг л Библи хэлдэг байна. Та бид өнөөдөр тэр 12-ын нэг байж чадахгүй. Яагадгүй л аль хэдийн чи 2000 жилийн өмнө болоод өнгөрсөн явтал. Есүсийн дагалдагч байвал онцгой байна гэсэн утгатай биш тийм ээ. Яг нөгөө сонгосон дагалдагч. Харин Есүс Христэд итгэх гэдэг нь бидний амьдралд маш чухал зүйл байдаг. Биднийг мөнхөд аврах нэгуртайч. Би нэг хүний номлол би сонсчихсан өнгөрсөн 7 өнөрт. Тэгсэн тэр хүн яг нэрийч би харж амжааг үлтэй. Тэгээд би угаасаа нэг хүн шүтэх дуртай бишээ. Зүгээр Иесусийн номлолт би маш дуртай. Иесусийн тухай ярьж байгаа. Иесусийн сонголтын тухай ярьж байгаа. Тэгээд өнөөдөр хүмүүс ихэвчлэн өөрсдөө за би ер нь болоод нэг юм гавьята хүн бишээ. Би нэг юм чаддгүй штэ гэж боддог гинэ. Тэгээд бэлэн болсон хойноо би бурханд үйлчлэе гэж боддог. Би бэлэн болсон хойноо Иесуст би итгэдэг гэж зарлаад гэрчлээд явъя гэж ярьдаг гинэ. Тэгсэн чинь яг хуучин гэрээг харуул, шинэ гэрээг харуул хин ер нь бэлэн байсан гэж байгаа байхгүй. Тэнд ер нь хин бэлэн байсан. Энок гэдэг хүн байсан. Тэр бурхныг маш их ирж хайж байсан. Харин тэр бурханд нэг олон жил үйлчлэж чадлагүй түүнийг залуу байхад нь одоо за ойролцоогоор 350 настай ч үлээ байхад нь бурхан түүнийг авчихсан байгаа. Түүний биеийг нь дэлхийдээс олоогүй байна. Эм Мосе гэж хүн алаад тэгээд нэг Египтээс цухтсан байсан хүн бурхан 80 настайд нь чи миний төлөө буцаж тэр газараа очиж миний намайг гэрчлэх болно гэсэн. Гэхдээ би чинь бас тэнд орох газар байх газар надад байхгүй штэ. Би чамаг дуудаж, би чамтай хамт байна. Давид гэж одоо зүгээр нэг Зис гэд нэг одоо айлын нэг хүний 8 хүүгийн отгон нь байсан штэ. Түүнд одоо ингээд нөгөө одоо аавынхаа гэр орныг ингээд цаашд өвлөөд аваад явах тийм ямар ч боломж байхгүйсэн баг түн. Яг тэгвэл түнд 7 ах байсан. Дараа нь бурхан түүнийг сонгож авс түүнийг Израилийн 2 дахь хаанаар томилсон баг. Гэсэн ч тэр бүтлгүүц. Тэр бас завхаарсан. Хүний ихнэрийг авахын тулд хүний ихнэртэй завхаарад түүнийг одоо жирэмсэн болгоод жирэмсэн гэдгийг нь нуухын тулд нөхөртөө ингээд хүчээр унтуулх гэсэн нөхөр нь маш хударгуу тийм одоо нэг одоо коммун хүн байсан учраас миний цэргүүд тэр дайны талбарт ингээд үхэх сэхээ үзэж байхад би энд ихнэртийг жарах гээд байж ах юм уу гэдэг нөгөөд чинь яваг ихнэртийг уулцаг харуул манааны газар хонсон баг. За ингээд нөгөө Давид чинь нөгөө нөхрийг нь аваачаад тэргүүн фронт дээр ингээд танд ингээд орхиод цухтараа гэд тийм даалгавар өгөөд үүнээс нь олж тэр шудраг залуу өгдөг баг. Харин эзний үг эрэхтэй чи юунд ийм муха зүйл хийж миний нэрийг те муу хэлүүлнэ гэж. Завхаарсан, хүн алсан, худлаа ярьсан, хүн хуурсан ард олны өмнө зүв харагдах гэж үжигэлсэн. Өнөөдөр хүмүүс бид бүгдээрээ л яг адилхан дүү нүгэл үлддэг баг. Тэ? Дүнгийн 7 хоног жингоо самарч самарчаад орж ирчээ сүм дотор үнэхээр гимгүй юм шиг сууж байгаа ч тохиол бидний амьдрал зөндөө тохиолдог штэ.
Тэр яг энэ Библи бидэнд хэлж байгаа. Бид хэд Бурхныг дуудахад хизээ бэлэн байсан юм байна. Харин Бурхан дуудсан бол бид нар дуулгаурлаад босхоос өөр, өөрчлөгдөхөөс өөр, өөрсдөө зориулахаас өөр арга зам байдгүй талаар Библи хэлж байгаа. Энэ Израильчуудад одоо Бурхан хэлж байгаа. Та нар аврагдахын тулд ийм зүйл хийгээрэй гэж. Одоо тэдэнд нэг ямар ч тийм нөгөө шалтак хийх шаардлага багхгүй байхгүй. За гайгүй байлгүй дээ таага. Лай одоо нэг арихис нэг хідэн хон мон хурам мургатаас тийг тэрнээс нэг нь аваад нэтлаад гарлах штэ тэр бурхан ер нь хаа нөгөө мосол хилээд байгаа болохоос биш. Хаан байгаа юм бэ? Гисүх хүмүүс одоо тэр шин өөрсдийн уугныг алдсан. Өөрөө уугн нь бол өөрөө үхсэн гэсэн. Харин маш их айдас чичрэлтэйгээр энэ бурхан ярьлаа шүү. Өнгөрсөн энэ өдрүүдэд энэ олон саруудын туршид Египт дээр энэ 9 чудаа энэ үнэхээр байж боломгүй зөвхөн бурхан л хийж чадах тэр гайхамшиг тэр гамшигийг буулган байж тэр хүчрэхэг Египтийг хэрхэн сүхрүүлсэнийг бид нар харлаа. Одоо энэ бурхан энэ орой хамгийн сүүлийнх нь хийх гэж байна. Египт үүний дараа үнэхээр дампуурна гэдгийг бид нар харж байна. Би бас хамтдаа тэдний нэг баймааргүй байна. Би аврагдаж үлдмээр байна. Түүний өршөө нэгүсэл би багтмаар байна. Тэгвэл бурхан надаа юу гэж хэлсэн би тэрнийг хийя. За ингээд дуулгуурсан нэг өглөө нь бүрэн бүтэн байсан гэсэн утгатай. Энд дэлхийд амьдарч байгаа бидэнд бурхан хэрвээ өнөөдөр их хүртэл айл болгон жил болгон өөрсдийнхөө хийсэн гэмд үглийн учир ингээд одоо яг энэ шиг юм нэг хурга нэтлаад байгуул энэ дэлхий дээр ер нь хоньны бизнес гэж ста нэг тий хурганы бизнес бол ста тэнгэр тадны ста. За тэгээд одоо ер нь маш л их одоо цус орсдаг 7 хоног болохондээ өнгөрсөн 7 хоног чинь тийм ээ. За одоо ч гэсэн бас зарим газар ингээд одоо малаар тахил өргсөн хിവэр аваа. Түрүүхэн бид нар дуулсан. Есүс загламаа дээр тэр зовлон эдэлсэн. Тэгээд эцэст нь тэр юу гэж хэлсэн гэхээр энэ нь гүцэлтлээ гэж хэлсэн. Машаллаим гэж одоо яг арамаагаар хэлсэн үг гэдэг байналт. Энэнд гүцэлтсэ ингээ болчлоо гэсэн утгаар хэлж байгаа. Эзэн хэлэхдээ заа гүцлэе гэж хэлсэн нь ямар учиртай гэхээр та нар дахиад тэр малаар тахил өргөх шаардлагагүй боллоо. Би бол амьд ариун би төгс бурхан атлаа. Та нарын төлөө би энэ загалмаа дээр өөрийгөө өгснөөр миний ариун цус урснаар та нарыг мөнхөд уучлах хүчтэй юм а гэдгийг л хэлсэн. Есүс энэ золиосыг бидний төлөө өргөсөн байна гэсэн. Түүний тэр загалмаа дурссан цусаар ингээд бидний бүх нүгэл уучлагдсан гэдэгт итгэсэн хүний тухай Библиэл дээр юу гэж хэлсэн гэхээр түүний тэр цус зүрхэнд нь нялдагдсан хүмүүс гэж хэлсэн байгаа. Би Есүсийн цусны үн цэнийн талаар миний намайг өршөөсөн тэр өршөөл нэгүслийнхэн талаар би итгэдэг бол түүний цус миний зүрхэнд нялдаастай байна гэсэн. Түрхээстэй байна гэсэн. Тэгвэл одоо тэр хожимын тэр эцсийн өдөр ирнэ гэдгийг би бас сануулсаар байгаа. Энийг англиар бол judgment day гэж ярьдаг. Тэр өдөр ирэх тэр шүүлтийн тэр өдөр ирэхэд энэ дэлхий дээр амьдарч байсан бүх хүмүүс урт хожид амьдарч байсан бүх хүмүүс бүгдээрээ бурхны өмнө зогсох болно. Харин тэр үед зүрхэн дээр тэр бурхны ариун хургийн цус нэлэгдсэн нэгэн өршөөгдөх болох тухай ярьж байна гэсэн. Бурхны бэлдсэн тэр мөнхийн амьдрал Бурхны оршихуд мөнхөд амьдрах тухай энэ л итгэл бидэнд байна гэсэн баг. Бид энэнд итгэдэг байхгүй юу? Амен уу. Бид нар энэ дэлхий дээр одоо ингээл бурхнаас гуугаал нэг л юм төгс амжилт, нэг л юм төгс нэр төр, нэг л юм төгс байр суурь, нэг л юм төгс одоо эрх мэдэл бүхий хүн болохын төлөө Есүс Христ энэ дэлхийд ирэвгүй. Есүс Христ бидний мөнхийн ирээдүйг шийтгэж энд ирсэн. Бидэнд нүүрлэж байсан тэр мөнхийн үхлээс биднийг аврахын тулд тэр өөрийгөө золиос болсон болгосон тэр хурга байна гэдгийг л энд хэлж байна гэсэн юм. 2000 жилийн тэртээд Есүс хүний биеэр энэ дэлхийд ирсэн тэр үед хүмүүс түүнийг гайхаад байсан. Зарим хүмүүс түүний ярьж байгаа, хэлж байгаа, хийж байгаа юм нь хүн хийж чадахгүй зүйл байна. Гэсэн мэт л ингээ харах тэр хүний бие хүнтэй адилхан хоолунд идэхин тийм ээ ингээ босоод очиод бас нэг хүн шиг зүйлүүд хийгээд явах юм ядарсан байх юм дагалдагч нар хүртэл ингээ 3 жилийн туршид гайхаж байгаа байхгүй
уг нь ингээд яг бурхан шиг юм. Гэтэл ингээд яг хүний махан биетэй байгааг нь л ойлгохгүй байдаг. А гэтэл Библиэл дээр энэ аль хэдийн бидэнд хэлсэн байсан. Тэр агуу бурхан бидэнд хамгийн ойлгогдож болох тэрэл дүр төрхийг тэр өмсөж ирэх болно. Энэ нь тэр хүний махан биш. Тэгэхдээ ямар ч одоо нүгэлгүй нэгэн хүний махан биеийг өмсөж, ямар ч нүгэлт холбогдохгүйгээр, хутгалдахгүйгээр тийм зөв, шударга, гимгүй ариун биеийг өргөж байгаа явдал байгаа байхгүй. Тэр бие бидний төлөө тэр агуу бурхан өөрийгөө дор оруулж өмссөн бие байсан. Та бидний гим нүглийг үүрхийн тулд өмссөн тэр ариун бурханы тэр өөрийгөө дор болгон байж өмссөн тэр бие байсан юм. Та бид өөрсдөө гим нүглийнхаа учир шийдгэлийг авах ёстой, үүрх ёстой байсан тэр нүглийг учир бидний тэр амьд ариун бурхан маань өөрийгөө дор болгон махан биеийг өмссөн тэр юм аа. Тэр бие зовох үед, тэр биеийг хатгах үед, тэр биеийг ташуурдах үед, тэр биеийг үлгэх үед бид түүнтэй хамт үлгэгдсэн гэсэн утгатай. Та хэрвээ үүнд итгэж байгаа бол та Есүсийн өргөсөн тэр золиосын үн цэнээр та аврагдсан нэгэн байна гэдгийг хэлж байна гэсэн. Есүс Христийг загалмаа дээр ингээд цовлогдсон нас орох үед дагалдагч нар нэг хэсэг зур гунигтай болсон. Тэдний хүсэж Есүсийг одоо тэдэнтэй хамт ингээд 3 жилийн турш цаг өнгөрөөж байхад тэр ялгуулсан тэр Есүс өвчний гэдгээж тэ салхишуургыг хүртэл одоо зэмлэн зогсоож үхснийг хүртэл амьлуулж тийм ээ. Тэр усыг дарс болгож ирсэн доглон нэгнийн хүлтэй болгож хараагүй нэгнийн хардаг болгож сонсголгүй нэгнийг сонсдог болгож ирсэн хилгүй нэгнийг ярьдаг болгож ирсэн. Савчтөө нэгэн өөрийг нь дамнаж ирсэн тэр дамнуурга өөрөө үүрээд явж ирсэн тийм түүхүүдийг тэд нар харсан. Түүний гэрч нар нь Есүсийн дагалдагч нар байсан. Харин одоо хүний гарт төрсэн. Энэ нь хамгийн ойлгомжгүй хэсэг байсан ба. Харин бид одоо 2000 жилийн дараа Библийг ингээд бүтэн бичигдээ дууссаны дараа үүний тайлбарууд аль хэдийнэ бичигдээ дууссаны дараа бид нар одоо харж байгаа байхгүй юу? Аа, Есүс ерөөсөө бидний төлөө ирэх тэр зовлонгийн хүн бачаа. Тэр бидний гим нүглийн төлөөсийг үүрхийн тулд энэ дэлхийд ирсэн нэгэн байна. Харин Есүс ингээд үхэхэд дуусах байсан гэж юу? Дагалдагч нар нь одоо сангалттай сайн итгэж амжиг байсан учраас Есүсийн үхлээс амьлна гэдгийг нь сонсон мөртлөө итгэж амжиг байсан баг. Харин Есүс 3 дахь өдөртөө үхлээс амьдрсан байна гэж. Есүсийг загалмаад цовдлоод Есүс хідэн цагийн дараа нас урж байгаа. Есүсийг аваад одоо тэр оройн болохоор яг нэг алгасал баярыг тэмдэглэх гэж байгаа орой байсан байгаа. Тэгээ бурхан Мосегоор дамжуулж Израильчуудад та нар үе удмаараа үнийг хийгэрэй гэсэн ба. Тэгээ яг тэр орой байж таарлаа. За манай өнөөдрийн тооллоор бол 5 дахь өдөр байгаа. 5 дахь өдрийн орой ингээд нар жаргангууд маргааш нь эхэлдэг учраас нар жаргахаас өмнө Есүсийг загалмаанаас нь буулгаад тэгээ түүнийг одоо яг нөгөө дэрэмчдэг бол ингээд гар хөлийн нуглаад ингээд одоо чулуун молуутаад шуудаад ороож байгаад далаар очим үгээ шидчихдэг тийм байсан байгаа. Харин Есүс аль хэдийн нас орсон. Тэгээд тэнд бас им шашны зүтгэлтэн бас алдартай багш им хүмүүс ирээд Есүс тэтгэдэг хүмүүс ач ирээд түүний биеийг гууж авсан ба. За мөнгө төгрөг өгсөн үү нэг ямар нэг байдлаар тийм ээ зөвшөөрөл авсан. Тэгээд тийм учраас Есүсийн биеийг өрөөсөө хин нэгэн хурч эвдээгүй ма гэж хэлсэн. Тэгээд хуучин гэрээнд бас зүгнөгцэн тэр зүгнэл түүний нэгч яс нь хугараагүй ма гэдэг зүгнэл биелэгдэжээ гэж Библиэлд дурдсан. Матай ном бол одоо хуучин гэрээ шин гэрээ хоёрын гүр ном гэж яриад байгаа шүү дээ. Тэгээд хуучин гэрээнд Есүсийн тухай зүгнэсэн зүгнэлийн 230-ыг нь аваад ингээд дурдж битсэн байдаг учраас бид нар Матай номыг уншихтаа энэ талаар маш тодорхой харж болно гэсэн. За Есүсийг ингээд оршуулсан. Тэгсэн манай баг надаас өчтөр тэгж асууж байна. За гэж Есүс бүтэн сая өдөр амьдсан тийм ээ гэлтэй гэж байна. За тийм гэсэн. Тэгээ та ингээд тоолоод үзтээ. За ингээд 5 дахь өдөр цовдлсан бол хагас сайн бүтэн сая ингээд 2 болчиход байгаа үсттэй. 2 хончиход байгаа үсттэй гэсэн ба. Энд л бодж үтсэн нөө. Тэгээ Библи жоохон андуураа битсэн юм уу? 3 өдрийн
아자자 이미 멘테 고로 우드린 다락이 지려고 하고 있대. 하는 고르트 우드르트 그쳤어 시대. 돈이 잡듯이 우드르 탑다. 학생, 부트생 같은 고르트 우드르 나갔고. 이게 예수스 바스가 예루살렘 바자하다 되게 질득 시대. 인 때인가 인 수믹 노라가 왜 고르 하는 게 뜻대로 바스가 잡나 그쳤어. 등구 들은 데가 내 자신의 주특을 등구 도어를 잡았어. 이니 지금 그 발끝 기로에 한 뒤층질이 잡았어. 뒤층 남친들. 내가 바로 뒤층질이 잡았으면 배들 노라서 고르고 하는 것들이 아주 맛있으니까 목들이 가겠어. 아무래도 톰톰 초동이 블록터 팀 유베스. 하는 예수스 오리크 토화에 대해서는 토화에 대해서 무슨 알고 가. 예수스 오르트로 안들슨 바가다. 암슨 바가다. 마타 남들 하는 것들이 맛 선을 더 가득. 로민 지르고들 인게 된 거니까 만월득 와가 예수씨가 또 탭슨들 하던 모습 이게 다 너들 하던 모습 기득진 못할 줄 아는 진일득 후무스 얼슨도 자루슨 자루진이 주벌 자루도 홀득 팀가 여바가 하고 모습 왔고요 다 얼슨들은 가서 그 속 되게 지불큰 사신 야가들 틀거는 거니까 아는 여십게 군 우리호 둘러 이르든들 энэ хатан бол шиг дүнгийн ухуулаад байжсан харин Есүсийг тэнд тавихаар шийдсэн баг. Түүнийг маш их ингэж хүндэтгэж байгаагаа үзүүлсэн баг. Тэгээ Есүсийг ингэ даавнд ороогоод нэг тий өнөртөнд түрхсэн үе ясан. Тэгээд ямар ч гэсэн даавнд ороогоод тэнд тавиад хатан ийм чулуу тий маш том хадыг өнхрүүлээд таглаж тавьсан юм а гэж хэлсэн. Харин үүрээр ясагтэрнүүд одоо нөгөө шашны бусад шашны одоо нөгөө нэг барьцагч нар атархагч нар тэдэр яасан гэхээр энэ нөхөр ингээд 3 дахь өдөртөө амлын байрна гэдэг сургаал заагаадсэн шүү. Айгүй бол дагалдагч нар нь хулгайлч хаад тэгээ ингээд оо эзэн маань амлаа гэдээ яриад яваад авах үү гэж. Тийм учраас ромийн одоо цэргийн даргаас одоо харуул цэргүүдийг гууж аваад тэгээ мануулсан баг. За энд нэг хэд хэдэн юм факт байгаа. Нэгдүгээр нь за Есүсийн дагалдагч нараас эхлэв. Тэд нар юу Есүсийг дахин амьлахыг хүлээх тийм ээ. Одоо хамгийн юм нь баларцсан сууж байгаа хөөхгүй тий. Нөгөө 3 жилийн туршид дагсан Есүс нүдэн дээр нь цовдлуулаад нас орцсон. Тэг хатан бүсэн тавьсныг тэд нар мэдсэн. Тэд гэрээсээ ч гарч чадахгүй үхлээ айгаад ингэ суужсэн баг. Юу тийм зүйл хулгай. Есүсийн биеийг хулгай ээж бас нэг тийм цургал тарахаас айн үсттэй. Зухтаал аль нэг газар далд орохыг л тэд нар бодно үсттэй. Хоёр дахь нэг факт нь юу гэхээр Ромын цэргүүд бол тийм амархан одоо хэл хавхуул давтаад тэгэл бас ингээд нэг юм юугаа цалгардуулаад харуулхаа манаа зогсчихдоо юугаа цалгардуулаад ахаар тийм цэргүүд байгаагүй. Тийм ч учраас Ромын хаанчлал тэг бүхэл бүтэн тэр Европ даяар тийм ээ бүр Африк руу хүртэл орсон бүр тийм хаанчлал байгаа шүү дээ. Бүхэл бүтэн ингээд 1000 гаруй жилийн туршид хаанчлал чадсан баг. Тэд маш хүчрэхэг айрын байсан, маш сахилга баттай тийм цэргүүд байсан баг. Тэгсэн Матай номон дээр яг юу болсон талаар ингээд ярьж байгаа. Асар том биетэй тэнгэр илч бууж ирээд хадны аман аман дээр ингээд таглаа тавьсан байсан тэр том чулууг зүгээр авч зайлуулж тавиад өөрөө дээр нь суусан гэж хэлж байгаа байхгүй юу. Тэгэхээр нэг над шиг нэг жижигхэн нөхөр л байв гэжтэй тийм ээ. Асар том биетэй гэхээр бас Библи дээр асар том биетэй тэнгэр элчнэр байдаг тухай ярьсан байна. Энэ тэнгэр элчнэр бурханд үйлчлэхийн тулд ингээд өөр өөрсдийн зорилгоор янз бүрийн хэлбэр дүрстэйгээр бүтээгдсэн тухай талар Библи дээр хэлсэн баг. Тэгвэл энд нэг асар том биетэй нэгэн ирээд буугаад тэр Есүсийн оршуулсан байсан тэр хадан булчны аман дээр тавьсан байсан тэр том хадыг зайлуулад өөрөө дээр нь суулсан гэсэн. Тэрийг харсан нөгөө Ромын цэргүүд ухаан алтхан ухаан алтаад юу болсныг бит гомгоо зүгтгэн зүгтаад юм гүн нойронд автсан тухайч ярьж байгаа. Тэгэд яагаад гүн нойронд автсан бай? Тэр одоо тэднийг ингээ хипноцтсон гэж байна үгүй юу? Хүн айх үедээ зөвөр ухаан алтхаш унтцдаг гэж байна бас. Бод маш их айх үедээ гэж байгаа байхгүй. Тэг зүгээр л ингээл унтцдаг гэж байгаа байхгүй. Бүр айхаараа. Тэгсэн тэр өглөө бүтэн сайн өглөө хэдэн хэсэг эмгтээчүүд
нөгөө заншил ёсороо тэр нөгөө насуур гэснийхээ биеийг арчиж цэвэрлээд даавуугаар ороож одоо моми шиг тийм ээ болгох ийм зан үйл хийхээр хэсэг эмгтээчүүд ирсэн баг. Тэгээд тэд нар яг бүтэнсэн өдөр ирсэн бэ гэхээр тэдний шашны заншил ёсоор тэд нар бүхэл бүтэн нөгөө алгслын баярын орой бүтэн тэд нар гэрээсээ гарах ёсгүй байхгүй юу? Бүтэн 24 цаг гэрээсээ гарах ёсгүй. Тэгэхээр чинь 5 дахь өдрийн орой Есүсийг ингээм хам хум оршуулж байгаа. Тэгээ бүгд гэр лүгөө ороод нөгөө ёслоо үлдээд гэрээсээ гарах ёсгүй байхгүй юу? Шинжгөө байцгаа. Маргааш нь шабат гэдэг нөгөө тэдний шашны маш ариун өдөр нь баг. Энэ өдөр юу ч хийх ёсгүй байхгүй юу? Тэгээ тийм учраас тэд нар бас ингээд юу ч хийлгүй синагог руу явах нь яваад тэ одоо залбирлын газар руу явах нь гэртээ байх нь байгаад ямар ч ажил хийхгүйгээр гэртээ байх хэрэгтэй бол. Тэгээ нөгөөтгөн өглөөний ургах нарнаас оройны нар жаргах хүртэлх өдрийг ярьчих. За орой нар жаргах чинь шүн тэд нар юу ч хийхгүй шүү дээ тийм ээ. Тийм учраас ингээд хагасааны шүн бүтэн өнгөрсөн ба. Тэгээ харин өглөө эрт эмгтээчүүд яг энэ цагийг маш их ингээд тийсийн ядан хүлээсэн эмгтээчүүд босоод явцгаасан баг. Тэгээ энэ сарыг Америкт одоо 3 сарын 1-ээс 31-ийг эмгтээчүүдийн одоо түүхийг санах өдөр гэж байна. Би бас эмгтээчүүдийн одоо тий хүн төрөлхтний түүхэнд нэг бас түүхийг дурдж ярьж байгаа да баяртай байна эмгтээчүүд ээ. Яаран бага одоо тэр эзнийг тавьсан газар л явсан байгаа. Сүмд бас эмгтээчүүд маш их идэвхтэй ирдэг нь бас бурханаас өгсөн бас ёроол байна шүү. Тавхны энэ сэтгэл бурхан үнэхээр хайртай. Бид та бидний одоо бүр ингээд бүр илэн сулэнц бүр ингээд хамгийн анхны тэр эмээ Эва маань бүтлгүүцээ. Гэхдээ та бүхэн бас тэр Эвагийн бас алдааг та нар засаад бурхан руу эргэж байгаа чинь үнэхээр сайн хэрэг байна гэдэг хэлмээр байна. Амен. За одоо тэгсэн чинь эрчүүд юу хийж яваа? Эрчүүд ингээд нөгөө юунаасаа гарлаггүй бүгд тэ ингэсэн. Айцсан байж байгаа байхгүй те. А тэгэд бас имэрхүү зан үйлийг эмгтээчүүд хийдэг гэсэн юм шигч байж магадгүй байгаа байхгүй. За ямартайч дагалдагч нар нэгнийдээ цугулцсан ингээ бөөндөө байж исэн ба. Тэгс нөгөө эмгтээчүүд хурж ирээд агу амдах ингээд нөгөө юг зайлуулсан байгааг харсан. Тэгсэн чинь нөгөө тэнгэр элч үгүйч хэлсэн гэхдээ нөгөө хатан дээр сууж байгаа тэнгэр элч та нар өхөксдийн булшинд юунд амьд нэгнийг хайж байгаа юм бэ гэсэн. Тэр амилсан гэсэн. Аамен. Тэд нар ч ухаан чолоогүй бүр айгаад гүгээ нөгөө дагалдагчдын байгаа газар руу гүйж очоод Петр эцэг амилчжээ. Ингээд нөгөө тэнгэр илчиж гис танаагүй юм шиг. Нэг хүн тэгж хэлээд өгөхстэй юм булшин дотор та нар амьд нэг юунд хайв гэж хэлсэн байна. Тэгсэн Петр гүү тийм байхгүй та. Би өөрөө үзнэ гэсэн. Байдгаараа гараад гүрсэн ингээ Петр хадан булшин дотор орж ирээл нөгөө түүнийг орооч исэн дав мавг нь байраад өнөртэйд энэ мөнд ингээд яалтж явахгүй би ингээд бах болцсон байна. Тэг гайхсан чихтэй ингээ гараа авсан ба. Харин тэр үед асар их гим нүглийг нь уучлаж хайр нэгүслийн хүрцэн Магдалины Мария гэж юм ихтэй. Аа ирдэг тийм ээ. Есүсийн Марта гэж Магдалины Мария. Тэг ирээд тэр цэцэрлэгч гэж бодоо нэг хүнээс асуудаг тийм ээ. Эзнийг минь хаан нүүлэгцсэнийг та мэдгүй үз гэсэн. Тэгсэн нөгөө цэцэрлэгч гэж бодсон хүн нь байраа. Ой танихгүй юм уу? Танихгүй байна уу? Би хэлсэн шүү дээ. Би яг 3 дахь өдөртөө амьлна гэс нэг юм яага мартчихав гэж. Тэгвэл энэ үйл явдал болохоос өмнө Йоохны бас ингээд болохоос нэг баг хэд хоног юм уу? Хэдэн сарын өмнө юм уу? Есүс одоо өөрийн найз Лазарын дүүнэртэй уулзах үедээ Лазар нас барсан байсан. Тэгээд Лазарыг оршуулаад 4 хонцсон байсан. Тэн дээр ирсэн чинь боо үйлээ майлаа. Тэгсэн чинь нөгөө хоёр охин дүү юу гэж хэлдэггүй хэвээр та эртгэн ирсэн бол ийм зүйл тохиолдохгүй байсан шүү дээ. Бид бурхнаас яг ийм зүйлийг хүсдэг. Биднийг амьд байгаа дээр та биднийг амьд байлгаж хэрэгтэй зүйлээд мань хангаж өгөөч л гэж бид нар хүсдэг байгаа. Харин бурхны зориг юу байдаг вэ? Бид нар мөнхөд амьдруулахыг хүсдэг. Энэ нь энэ биеэр биш. Харин мөнхийн улсад тэр мөнхийн бурхны бидэнд өгөх мөнхийн чанартаа биеэр амьдруулахын тулд
энэ нь бурхны хүсэл байдаг юм а. Тэгвэл бидний хувьд энэ дэлхий дээрх амьдрал бол төр зүрийн амьдрал. Бид нар итгэлээр амьдарч бурхныг дагах тэр өнгөрүүлж байгаа, тэр алгасаж байгаа. Тийм ээ. Бурхан бидний дээгүүр ингээ нэг үхлийг алгасаж байгаа, алгасаад ингээ өнгөрөөж байгаа шиг тэр шүнийг бид нар өнгөрөөж байгаа тайлхын төр зүрийн амьдрал маань энэ дэлхийн амьдрал байна гэсэн. Бид нар хэсгэн зур хүлээгээд тийм ээ. Нэг шинийг өнгөрөөгөө, нэг өдрийг өнгөрөө, дахиад нэг шинийг өнгөрөөгөөд бид нар бурхныхаа өвөрт очих тухай ярьж байна л гэсэн. Тэгсэн нөгөө Лазарын дүү Мартад Есүс Иохны 11:25 дээр ингэж хэлсэн ба. За би энэ слайдын дээр тавьсан ба. Есүс Мартад. За хамтдаа уншъя. Би бол амлалт ба ам мөн. Оо та бүхэн надаас жоохон чанга унших учиртай юм шүү заяа. За Есүс Мартад юу гэсэн гэнэ? 1:3 ба. Би бол амлалт ба ам мөн. Надад итгэдэг хүн үхэвч амьдрна. Амьд бөгөөд надад итгэгч бүхэн хизээч үхэхгүй. Чи үүнд итгэж байна уу гэж асууваа гэсэн. Аамен. Өнөөдөр эзний асуулт. Надад итгэгч хэн ч гэсэн хизээж үхэхгүй гэдэг нь юу гэсэн? Мөнхийн амьдралын тухай ярьж байна гэсэн байгаа. Тэгээ юу гэж асууж байна вэ? Чи үүнд итгэж байна уу гэж асууж байна. Аамен. За өнөөдөр манай доко маань баптизм хүртэх байгаа. Тэгвэл өнгөрсөн 3 дахь өдөр бид хоёр нэг баптизмын талаар хичээл үзэж байхдаа би докогоос хамгийн сүүлд нь шалгаж асуусан байгаа зэ. Шалгахгүй бол болохгүй шүү дээ, тийм ээ. Тэгээ асуус. Тэгээ асуухдаа Есүс үнэхээр бидний аврагч мөн гэдэг чи итгэж байна уу? Яг энэ асуулт. Чи үүнд итгэж байна уу гэсэн. Би итгэж байна гэсэн. Тэгээ одоо тэгвэл одоо үүнээс өөр асуулт алгаа. Чи одоо эзний хүн болсон байна. Би ингэж хэлсэн. 1-р Коринт номын 15 дугаар бүлгийн 20-д үгсэн гэхдээ харин чухамдаа Христ үхэхдээс амьдлуулагдсан бөгөөд нойрсохдоос анхны үржимс мөн гэсэн баг. Бурхны авралын төлөвлөгөөний дагуу хинд ингээд нөгөө Бурхан дотор аврагдсан шинээр дахин төрөх тухай ярьж байгаа. Тэгвэл энэ одоо шинээр дахин төрөхсдийг төрүүлэх тэр ганц тэгээ одоо аврагч төр, зууч төр, месая, Христ нэг юм бэ, Есүс байна гэсэн. Тэгээд Есүс үхлээс амьдлуулагдсан нь, Есүс үхлээс амьдэрсэн нь бидэнд ямар загварыг харуулж байна гэхтээ бид нар энэ дэлхийн амьдралаа дуусгах өдөр ирнэ. Бидний бие үхэн, бидний сүнс Бурханаас өгөх тэр мөнхийн биеийг өмсөх болно. Тэгээд тэр үед бид нар нойрсож жагаад амьдлуулагдхад л бид нар шинээр Бурхантай мөнхөд амьдрах болно гэсэн утгад. Та үүнд итгэж байна уу? Хажууд хүнээс асуу, та итгэж байна уу? Хин нэг үгүй штэ гэж үгүй юу? А тийм сонсогдог байга. Зохиосон шээ заая. Тэг бид авах нэг юм шүлэг шиг нэг юм хэсгийг хараасаа гэж хүсэж байгаа. Дараагийн слайд. Христ Есүс үгүй бол авралын сайн мэдээнд утга үгүй. Христ Есүсийн загалмаад өргөсөн золиос үгүй бол гэмтээ бид цагаатхагдах нь үгүй юм а. Христ Есүсийн амлалт үгүй бол амлалтын биелэл гэж үгүй, авралын найдварч үгүй, ахин эрэхтэн бид амьлуулагдах нь ч үгүй юм а. Христ гэдэг нь Есүсийн овог биш ээ. Харин Христ дуу, Христ гэж дуудагсанд нь учир нь байгаа. Христ нь хүн төрлөختний авралын төлөө. Христ нь бүтээгч эзэн бурхантай бүтээлэн болох биднийг холбох зууч. Христ нь өөрт нь итгэгч хэнийг ч гэсэн бурхны хүүхэд болгох эрхтэй нэг юм аа. Христ бол Есүс. Христ болох Есүс бол эзэн бурхны ганц хөө юм аа. Аамен. Асар их нэгүслийг бид нар авсан байна. Асар их тэр хайрыг бид нар амссан байна. Бурхандаа халуунаар итгэцгээе бүгдээрээ. Дахин амьдрсан өнөөдөр ч амьд байгаа түүний бүгдээрээ гэрчилж амьдарцгаая. Аамен. Халлелуя. Халлелуя. Бүгдээрээ хамтдаа нэгэн дуу гэж нэг юм дуулцгаая.